Одоо бид нэр таксигаа хүлээгээд бай чинь. Энүүгээр ингээд ирч тий. Я бит ицээ. Унтаж унтаж байгаа сэрлээ. Ямар хайр тарад юм бэ миний нүүр. За өчтөө шинэ холигдууллаа. Холигдуулах нь ч юм ингээ. За хамгийн гол нь эмч өөрө хүрээдэрэг юм гэсэн. Эмч нь өөрө заавал хүрээдэр. Хурчэр үзүүл. Үзүүл. Тэгээ хамгийн гол нь хүүхдийн шалгах хэрэгтэй, үзэх хэрэгтэй. Хөдөлж мөдөлж байна уу? Өдгөө нь багсан бол заавал үзнэ. Өвдөлт байхгүй наа эсвэл болох юм уу өдрөг утсан чинь заавал ирээ гэд. Өвдөлт байхгүй хөдлөхгүй байгаад заавал ирээ. Тий, тэгээд нөгөө доошоо нэг жоохон гарсан учраас өвдөлт байхгүй ч гэсэн хөдөлгөөн багассан мэдрэмж төржилээ бол заавал ирэх гэдэг. Тий, шүний нэг хоёр цагт бид идэж чинь өчтөр ийм юм болсон. Өвд чинь юу ч өвдөхгүй тий. Энэ хоол усаалт биш гинэ. Дээр нь миний охины зүрхийн цохилж байна. Напрат энэ дээр сонсогдож байгаа. Тэгээд тэнчэнэс тэр бүр гэмиг аваад ингээд гитсэн дээр нь тавиад энэ ирцээ юм бахтай. Хөдлөж чинь үү? Миний охинд ивгүй аван бахтай. Тэгээд яваад тэгээ буцаад ирэхээр хэтл өглөөний 5 цагт бид нэр гэртээ ирээ. Тэгээд унтаж тэгээ 10 өнгөрөө бид гараас хэрлээ. Тэгээд тэгэхээр ийм юм болохгүй гэж найдаж чинь. Одоо өвдөлт нэг юмсэн шууд л өвдөрөө. Тэгэл охинтойгоо яриа л бай. Манай найз хүн хараа. Аа. Төрөхтөд гисэн энэ охиндоо. За миний охин тэдэнд л төрүн шүү гэж охинтойгоо яриадсан. Яг тэрэндээ төрсөн. Па. Тэгэхээр хүүхдээ амар сонсч ойлгод юм байна. Жилэн яраарэ. Тэг би одоо миний охин өнөөдөр л төрчихөө. За миний охин өнөөдөр төрчихөө. Өнөөдөр аав ээж хоёртойгоо сайн гадуур алхаа. Харин тийм. Хүмүүс харин алхах гэж тэгээд лээ. Одоо энэ гаш. Тэр сайхан доошогоо. Нилээд суугаад өгөн гэдэг. Одоо тийг гарч хүүхдээ гараад ирэх бэлтгэлээ бацаая та. Ямар ч өчигдөр стай төрчих юм байна гэлээ амар баярлал хөөх ингээл өвдөхгүй төрчих юм бах та би юм яа. Хайх гашгараал инэ дүрэ дүрд гэсэн чи. Төрсөн бай. За яаж юу хийж юм? Яагаад? Одоо уучлаарай та бит хоёртой л амьдрж байгаа бол хүссэн үсээгөө влогд орно. Ямар манад уйдгартай байна вэ? Тэг үнэнгээр нь хэлээч шүү. Уйдэт байгаа болов уу гэж би бодоод тах шүү. Үгүй үстэйж. Би ч одоо хатан мэжигээ ирсэн болохоор хүргэн хөө хүчтэй. Хүзүүний мах хамттай гэдэг уран дээрээ тавьчихсан өөрийгөө. За одоо бид алхах гэж байна. Өчигдөр охин маань шүн одоо бид гурвыг намайг төрөхөд одоо хэр юмаа бэлдсэн бэ гэж шалгасан. Тэгээ тэр охиныхоо шалгалтанд бол бид гурав бүдрээгүй. Маш сайхан юм уу та. Гэтэ яг цагаат болохоор сандардгийн байлээ шүү. Би бас сандрахгүй болоо гэж бодсон чи. Бас хурган бас сандарч ялээ. Гэтэ өчигдөр сандрынхаа айцсан бол даваа гарцсан. Бас хүүхэд гэдэг чи бас ингээд шалгадгийн бай. Аав ээж юу намайг ингээд төрөхөд бэлэн үү? Миний ёмыг юу хэр бэлдсэн бай. Хэрвээ би ингээд шүн өвдвөл энэ хоёр хэр сандрах нь үү гэдэг. Тэгээ яг имлэг рүү газ такси барьж очиод үзүүлсэн. Тэгээд эмчин хараханда болоог байд маргаасаа алах гэхдээ болоод өнөө маргаашгүй болсон байна гэх. Тэгээд алах гэсэн учраас өнөөдөр нэг жоохон одоо агаарт гараад алахар шийдээ. Тэгээд ер нь бол бэлэн гэдгээ бол хэлчих яа гэж. Тэлгүүнөө маань өвдөж эхэлсэн байдгийм. Тэгээд өвдөж байгаа хүн ингээд иймэрхүү байдалтай хөзөр тоглоод. Одоо хэд хэдэн минутын цагтай вэ? 7 минутын цагтай.
Аа. За энэ охин болвол одоо яста. Туйлын сэргэлэн тоглоом дуртай. Би юм юм уу? Энийг залгах нь шүү дээ. Таны энэ жин 2000 үстэй. Тоож байгаа ч энэ залгах. Миний охин ээж нь чамайг гаргахаас өмнө иймэрхүү байдалтай байсан юм шүү. Энэ нар эмээ насын тоглол. Гэтэ миний харж хожигдоод байгаа юм уу? Ха? Хачид нэ. Нуруу нас өвдөд нь үү? Жохон бөмбөгөн дээр суул зүгээр гэдэг гэсэндээ арай. Бөмбөг амина. Бөмбөг имлэг дээр байгаа. Өвдөхөд байна. Одоо хүн жоохон хөдлөх хэрэгтэй гэж жоохон бүжгэлж мүжгэлэх юм арай. Тийм үү. Би энийг хэлээ. Үгүй ээ чи би тоолохгүй юу? За миний харин сэтгэлдээ хэлээ чи яг охиноо гарахаас юм. Аа. Ямар? Баяртай нь өгдөг. За. Одоо ингэ зүгэрлж дээ. Юу гэсэн нь 20-аас 30 секунд л өгдөг юм бэ? Ааха. Тэгэл одоо хойрт нь шин. Тэгээд дундаа нэг 7-7 минутын зайтай. Өөрөө нэг юугаар дарах мартцсан. Юугаар? Өвдөлт төхөөр дарчаад өвдөлт дуслахаар дараадаг байхгүй. Ааха. Тэмүүд яг хэдэн секунд өвдсөн. Өвдөлт хоорондын зай мэд хагтдгийм байх юм. Аппликейшн дээр яваа. Үгүй ямар гоё юм те. Тэгсэн чинь тэр нэг харахчаа мартцсан. Өвдөлт өгснөд орч байгаа тэ өвдөлт өгөө дуусныгаар дарах мартцсан. Оо. 2-3 минут өвдсөн юм шиг харагдаад. Юу хийлээ гэнсэн чи. Тя. Би дүнгээс явсан дараа гараад ирсэн. Одоо нэг 2 минут, заримдаа 5 минут, заримдаа 2 минут. Яагаад ингэ өөрөө амгүй юмэд тэм зайтайгаар өвдөлт өгч байна? Нэг болохоор 2 минут, нэг болохоор 5 минут. Тэгс нэг одоо сүүлийнх нь 3 өвдөлт нь 3-аа 2 минутын зайтай. Тэгээд эмнэлэг рүүгээ очихдаа хэлсэн чинь болоогүй дахиад нэг цаг хүлээ. Тэгээд энэ ч ирэх юм бол ингээд удаан хүлээх болно. Гэртээ хүлээх юм бол илүү тухтай гэж хэлсэн. Тийм учраас нь гэртээ бид нар хүлээгээд манай найз маань ирсэн байна. Одоо манай ах ихчээр ирж байгаа. За бас блокч юм байна. Одоо гэрээсээ ээж маань гаад нашаа явах гэж байгаа гэсэн. Өтөд ихлээ шүү фенүний. Тэндэглээ. Нэг өвдөлт нь ерөөсөө нэг 20 секунд гээд юм байна. Эсвэл 20 секунд, 28, заримдаа нэг 20 гаруй секунд. Жохон өвдөд. Тэгэл өвдөлт нь алга болоод. Тэгэхээр өрөг савцсан юм шиг зүгээр байлтай. За тийм. Хэн баяртай байна яа гэхээр охинтойгоо уулзах гэж очираас. Тэгээд бид их бараг сүүлийн 5-6 хоног хөвгдөлээсэн. Бараг 7 хоног хөвлөөсөн байна. Одоо өнөөдөр төрчих, өнөөдөр төрчих байх гэсэн айтал 7 өнгөцөн. Тэгээд тэнг өнөөдөр өвдөлт өгөөд хэрвээ одоо нэг цаг чи цаг 10:30 л юм биш үү? Одоо нэг цаг 30 минут өвчих юм болвол 6 сарын 1 рүү орчихно гэсэн үг. Тэгээд хүүхдийн баяраар төрчүүл амар гоё юм. Яг тэгэлэр 5 хүн маань 12 сарын 1 төрсөн. Одоо тэгээд баг маань ингээд 6 сарын 1 төрчүүл үнхээр гоё юмаа. Тэгээд тийм учраас амар баяртай. За тэгээд одоо аль болох баг яриад өөрийнхөө хүчийг хангамжаад яг төрөлтийн процесс эхлэхэд бол маш хүчтэйгээр хүүхдээ богино хугацаанд сайхан төрүүлнэ гэж итгэж байна та. Найдаж байна. Гүнэмэн. Одоо хараа хэдэн минут өвдөж байгаа лээ? 2-4 гэхтээ. За манай Ука маань одоо алдарт их өрөгч аав. Одоогийн байдлаар 4 өнийг их өрцсөн байгаа лөө. 4 гэхтээ. 4-тэй одоо тавтах манай өгч тавтах нь болсон шүү дээ. Ер нь тэгээ шивэдэд эмгтэй чүү төрөх болохоор л Ука гэдэг дууд. Тэгээ одоо бүр товчлогтой болсон тий. Тий. Тэгээ монголчууд маань бас уукаар дуудаж агараа гэсэн.
болгос үлдээ гэдэг тийм сайхан яваад өгчтэй гэдэг. Одоо хөх мэн тэнд тест зэрлэг хөдөл. Сайн барьс гизээ барьсан чи амар хатуу болцсон шүү дээ арай. Төлгөнөө маань өвдөд эхэлсэн. Нөгөө тоонус нь тоонус үздэй те арай. Гидснийхэн базалтынхын үзүүлэлт юм байна. Тэгээ тэр нь одоогийн байдлаар 40 хүрч जैन. За одоо дэше одоо өвдөд эхэлнэ. Энээр яаж ийн? Билнэ. Охинтойгоо уулзгаа. Одоо хөрх охинтой. Тэгээ чангалахаар аим удаа өвддөг юм байна. Бүр чанга өвддөг юм байна. Тийм. Аа. Энэ үр чим канастер тоглоод ирсэн ухаан байхгүй. Тэгээ би хөөе усандаа орох гэж чад тусандаа орсон. Цаг. Одоо 10 минутын дараа 6 сарын 1 боллоо. Усан тавьчихэр арай юу юм бэ? Өвдөлт нь арай дээр идэх юм байна. Энэ нөгөө түрүү сууж исэн бөмбөн. Тэгэхэд одоо энэ орон дээр утгагүй ингээ төрөх юм байна. Тэгээ энэ таажуудаа ингээ байхны өрөөтөө. Тэгээл одоо тэр компьютер дээр байдлыг хянаал. Тэрэн дээр бас хянаал, тэр дээр бас хянаал. Тэгээд энэ артлын нишкавнуудад юмнуудаа хийцэн байна. Тэгээд чинээсэн хэрэгтэй гэсэн шаардлагатай гэсэн юмнууд нь гарч ирэх юм байна. Тэгээ хэрэг гэрлэн бай. За тэгэл би дохинтой хаулцсан шүү дээ. Өмнөөс л бүр сандраад өгдөөх. За түр байжлаа. Юу болчихно хараа.
Төрөн 4 хуруу ирсэн. Одоо 10 хуруу нэгтсэн байна. Тэгээ одоо энэ дээрээс нөгөө газ гарч ирээд. Газ өнөртөх юм аа. Газ нэмэргүй юм байна уу? Чи өнөртөх юм. Ийг сүулт өмнө хатар мохоо. Дүүлж гээд авчирсан. Энэ чанга дүүлэгдэх гээд байгаа юм байна. Тэр конопо дарч шүү дээ. Миний охин жоохон дэвчиж. Одоо тэг их сүлийн шат болтол. За. Нэр бие судлаа. Хара судлаа. Ой, тэгэд гоё юм болоо. Оо яг ингэ судлаа тэг. За, бие сулчихаа. Хүлэгдээд байна. Нэр би суллаараа охин одоо гарч ичээ. Одоо яг санаа зовлох гэж байна. Яг яшандрын уусан. Өвдөлтгүй байсан ч гэсэн баг зэрэг болгоомжтой дүүлэрэй гэж шүү. За, бараг гарлаа шүү. Delivery. Från 4 centimeter till födda barn på en tid, det är ganska raskt jobbat, får man säga.
За төлхөө минь амжилттай сайхан төрлөө. Амарчлаа гэж. Тий. Амарчлаа. Тэгэхэд ер нь бол аавууд нь хажууд нь байх хэрэгтэй мэн гэдгийг амар сайн ойлголоо. Юу гэвэл сэтгэлийн эрдэм бол тийм байна. Маш их тийм гарнаас нь барьж ийж эмчийнхээ үгнээс илүү тийм нөхрийнхөө хэлсэн үгнүүд айгүй их ордог юм байна гэдэг мэдлээ. Тийм тэр өвдөж явах хугацаанд бол юу н тэр эмч нарын хэлэх яг намайг хэлэхээр ингээм амсгаага зүг байгаа. Яг тэр нөх сургалтын дээр хэлчихсэн байхгүй. Тийм нөхрүүд нь хамгийн сайн нь одоо зөвлөх нь шүү гэдгийгсэн. Яг үнэхээр тийм байдаг юм. Миний охинд ингээд эмэлгийн зүгээс ийм хөөрхөн юм өгдөг юм байна. За ингээд шивэд олсын тог. Аа тэгээд ингээд аав ээж хоёрт нь ингээд жуус. Тэгээд ийм шоколадтай жуус ингээд ийм хөөрхөн талах бэлдээ тавьж ирсэн. Тэгээд аюу гай цэцэг мэлцэг. Тэгээд ингээд хажууд нас ингээд цэцэг мэлцгэн юуттай юу байсан. Өө миний ахыч ингээл хүмүүсийн хайрыг татаал эхэлж байгаа юм шиг. Миний ача хоч эмээгээр яг дөрөөсэй биш юу? Эмээгээр яг дөрөө. Эмээтэй хийх адилхан байх шүү гэл. Энэ ямар гоё юм бэ? Бүгээр сэтгэл хөдлөлтэй тий. Тий. За хүмүүс энэ доторд чинь. Тэгээ та охиндоо нэрийг хайрлаа тийм ээ.